Ирэн үзвчдийн амглан алдахыг яа. За манай өнөөдрийн зохиогчтой уулзах цаг нөтрүүлэгт философч, инженер, доктор Молер Эрдэнэ бид урьж ярилцуулж байгаа. Тэгээд өмнөдгөл гэж их олон тайлбар хэлж танилцуулаад яг таа бүхэн бол энэ хүнийг мэдчихэе. Хамгийн гол нь энэ хүнийг урьсан шалтгаан нь Ар Монгол орчин үеийг үүлэгднэ гэд энэ номыг сайхан гаргасан байна. Тэгээд 20 жилийн дараа гээд номын нээлт болсон тэр үеэр номын нээлтэнд оролцчихад ерөөсөө энэ модернитын докторыг урьж ярилцъя гэж. Энэ ярилцханд оруулахын бүр гол санаа нь бол их тийм шинэлэг санаанууд энэ дээр байгаа. Гэхдээ шинэлэг ч юм уу эсвэл бол улс үндэстэн орчин үеийн хүмүүс ямар байх ёстой гэдгийг биччихэд харин бид нар өөрсдөө тийм биш учраас шинэ өөр юм шиг бодод иж магадгүй гэсэн үгнээс би модернитын докторыг урьсан. Тэгэхээр би бол асуух гэдэг юм л да. Гадуур ингэж ярихаар таныг ингэж байгаа байхгүй. Гэхдээ энэ одоо нэг герман төгсч ирсэн. Ерөөсөө монголоо мэдхгүй шал ондоо юм яриад идэх тий. Нэг юм сонин хүн байгаа тань. Гэт одоо нийгэмд феномен маягаар хадаг байхгүй тань. Гэтэл яг бодит байдал дээр үзэхээр би сүүлдээ ингэ бодоод байсан чинь таавал яг ингэ орчин үеийн юм байд. Бид нар энэ нөгөө монголчууд нь харин шал өөр орчин үеийн биш сонин феномен болчоод байх ёстой тийм орчин үеийн хүнийг ондоогоор хараад байгаа юм шиг над зүгээр бодогдоод байгаа зүгээр таны үед нийгэм яаж харагддаг юм бэ? Тий. Зөөр ер нь яг одоо Монголын нийгмийг ингээд ажиглахад цаг хугацаа өнгөрч байгаа. Тийм үү? Цаг хугацааны өнгөрхийг л одоо орчин үе гэж ойлгоод ахшаа байна. А гэтэл цаг хугацааг өнгөрч байгаа тэр цаг хугацааныхаа орчин үеийн тэр хөгжилтэй, өөрчлөлттэй нийгэм, хувь хүний хөгжил бас хамт явах ёстой. Тийм одоо яг л одоо интернет, компьютер шин технологиуд одоо шин техникүүдийг Монголд шууд одоо зөөгөд оруулаад ирж байна шүү. За тэгвэл яг энэтэй адилхан тэр техник технологиг дагаад Монгол хүний толгойд, тархинд, тийм үү, төлөвшөлд, зан төрхөнд, харьцаанд тэр өөрчлөлт, шинжилэлт явж гин үгүй юм. Тийм. Өөрөөр эсвэл тэр техникийг нэг тийм ер үсийн гайхамшигтай зүйл гэж үзчихэд өөрөө доорн одоо тэрийг шүтээд суугаад байна. Хууч энэ техникийн боол гэдэг шиг тий. Тэг техникийн ха одоо боол удаад байна уу. Тэгэхээр миний бодлоор өнөөдөр ингээд Монголын нийгмийг харахад яг л нэг юм интернетийн зүгээр нэг юм нэг презентацийн хийдэг. Тийм үү? Тэг прожектор тавьж агаад нэг техник ингээд нэг харахад нэг тийм техникүүд хэрглээд байдаг. Орчин үеийн техникүүд хэрглээд байдаг. Яа ярьж байгаа зүйл нь болохоор ямар ч орчин үе юм биш. Бидний зүгээр одоо хоцрогдчихсан. Эсвэл одоо боловсролын их доогуур төвшөнд их мэдлэгийн доогуур төвшөнд явагдаад байдаг. Тэгээ би тэрийг их гайхаад байдаг байхгүй. Тэгээд ерөнхийдөө Монголын нийгэмд бүхэл салбарт улс төр урлаг, боловсрол, шинжлэх ухаан, эрүүл мэнд бүх салбарт ерөөсөө орчин үеийн зүйл байхгүй болчих. Тэг бид хит их хоцрогдчих. Тэг хуучнаа хитэх санагдчих. Хуучин дассан тага хитэх барьцлдчих. Тэрийгэ тавих дургүй байна. Тийм учраас яаж энэ хуучин хоцрогдсон зүйлсээс салах вэ гэдэг л одоо миний хувьд том асуулт болчиход байгаа байхгүй. Зарим талаар бүр бодохоор тэр хуучин гэдэг шүүмжлээд байгаа нийгэм та коммунизм юу шүү дээ. Тэрнээсээ ч дор болцсон юм шиг зарим талаар ажиглагдах юм. Жишээлбэл энэ боловсрол, энэ шинжлэх ухаанд хандж байгаа хандлага тий. А тэгээд тэр нийгмийн суурь ухааны хэрхэн ойлгож байна. Тэр мэтээр бас ойлголт байхгүй юм шиг байна. Тий. Яг нь ер нь бол нөгөө л одоо бид нар нөгөө буцаал нөгөө арчилсан хувьсгал руу орно л доо 90 оны арчилсан хувьсгал. Тэгээд 90 оны арчилсан хувьсгал бол яг уул нь бол улс төрийн үзэл санаа тийм үү? Улс төрийнхөө одоо чиг хандлагыг л өөрчлөх. Тийм үү? Социализм арчилсан тийм улс төрийн үзэл бодлоор л өөрчлөх тийм үйл ажиллагаа байх ёстой байсан л та. А гэтэл улс төрийнхөө үзэл санааг өөрчлөхийн оронд нийгмийнхаа бүтээн босгосон зүйлсэл сүйтгэж сүйтгэж хийж байгаа байхгүй. Социализм гэсэн тэр үзэл суртлыг л үүсгэх ёстой байсан байхгүй. Тийм зөвхөн тийм зөвхөн тэр үзэл суртлаа. Аа. Тэгэхлээр социализмынхаа бүтээн босгосныг бүгдийг 70 жилчээгээ хүмүүстэйгээ өөртөө юу хийдэг гэсэн үг хэлчихсэн. Маш их зүйл бүтээсэн байсан. Би одоо хэл ярьдیں۔ Одоо 30 жилийн дотор ердөө 1940 оноос ихээс ахуулаад нэг 60 оны сүүл хүртэлх ийм 30 жилийн дотор Монгол оронд одоо гар
урлаас гарын үйлдвэрээс артел мануфактур фабрик тэгээд дараа нь комбинат одоо аж үйлдвэрчилж таван одоо үйлдвэрчилтийн алхмыг 30-аад жилийн дотор монголчууд хийдсэн байдаг гэсэн. Өстө нөгөө цагаан морьтой дугуй мандалж байгаа хүн шиг л наацсан байх шиг тий. Тийм их зүйлийг одоо бүтээчээд тэрнийг социализм нэрийн дор устгаачихсан. Тэгээд өнөөдөр аж үйлдвэрийн хувьсгал хийгээд байгаа. Тэгвэл бид нар одоо дахиад гар үйлдвэрээс эхлэх хэрэгтэй. Мануфактур, фабрик, комбинат одоо бүгдийг байгуулна. Тийм үү тий. Дахиад 30 жил хэрэгтэй. Тохоо чинь коммунизм үедээс сөрхий төлөвт хийгээд ирсэн шүү. Жишээлбэл лам нарыг анги ялгуурлах бодлогоор өөрчлөөд том толгой лам нарыг аваач бодчаад нөгөө хүрээд дээсэн ажилгүй байх лам нар гэдээс нь 600 мянган тэн авсан байсан. Тэднийг артелд оруулаад гар үйлдвэрээр ажилчин болгож бэлтээд за дараа нь тэгээд томсол явцсан. Тэгээд 80-аад онд үндсэндээ манайх бол ажилчин анги одоо ажилчин хүн бэлтчихлээ шүү дээ. Жишээлбэл гадаад үйлчилж шүү дээ. А өнөөдөр жишээлбэл аж үйлдвэрийн хувьсгал хий гэж бодож байгаа хүмүүс юу гэж бодож байгаа гэхээр зүгээр машин техник төхөөрөмж аваад ирэхээр бидний ажиллах хуваачт юм гэсэн ганцхан ойлголтод байна. Гэтэл өнөөдөр манай хамгийн том асуудал нь юу гэхээр ажилчин хүн байхгүй шүү дээ надад. Ажилчин байхгүй. Тий. Ажилчин гэдэг бол бүр нийгмийн зарим онд бол хамгийн том анги тах. Тэгвэл яг одоо Маркс хэлсэн шүү дээ. Ажилчин хүн бол ажилчин хүн чинь ажилчин хүмүүжил. Ажилчин ёсортхон. Тий. Өөрөөр хэлбэл ажилчин хүний ёсортхон гэдэг чинь маш өндөр ёсортхон байхгүй юу? Өглөө эрт ажилдаа ирээд яг цагтаа ирээд орой яг цагтаа цаг гарч байгаад сүүлчийн 1 минут зохиход ажилласаа тардаг. За тэгээд социализм үед бол 3 хэлжээр ажиллаж исэн. 8 цагаар тийм. 8 цагаар 3 хэлжээр. Өөрөөр хэлбэл шөнийн цагаар тийм ээ хүмүүс унтж байхад ажилдаа ирж байгаа шүү дээ. Тийм. Өндөрөө суртхан байгаа үз. Тийм. Өнөөдөр Монголд хүн бол шөнө унтах хэвээр үздэг гэхдээ гэтэл би ажиллах хэвээр гэдэг ажилдаа баяртай ирж байгаа шүү дээ. Тэр хүн баярлаад ирж байгаа шүү дээ ажил дээр. Одоо тэр ажил хөдөлмөрөөс кайф авах гэж ирж байгаа шүү дээ. Тэр хөдөлмөрт өөрийнхөө амьдралын утга учирыг оноотсон байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр Монголд 3 хэлжээр ажилладаг тийм үйлдвэр байна уу? Одоо мэдхгүй. За хэдэн цахилгаан станцаас ур байхгүй хаа та тийм. Одоо идэвхтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Тийм. Тийм газар байх. Би одоо ингээд харж идэг юм. Би нарайх төссөн л дээ. Яг ихэд ажилчдын тосхонд өглөө өөр 6:20 гэж яхад бүх хүмүүс гараад л явж идэг. Үгүй ингээд хотын гэрлүүд ингээд годомжны гэрлүүд тасцсан. Адуусанда хоцорно гэж өглөө аав санаж гараад явдаг. Тэгэл орой яг л цагаараа орж ирээд л. Тэ? Тэгээд тийм ажилчны хот. Тэгээд байнгын тийм ажил хэрэгжүүлжээс. Өнөөдөр ингээд харахад тэр бүх ажилчид зүгээр юм жижигэн амттай. Дуртай үедээ ажилладаг, дургүй үедээ хайдаг, заримдаа нурддаг, сүрддэг янз бүрийн юм бол тохиолддог. Гэтэ нэг хитэн өөр болж байгаа бол өөр тэр ямар ч кайф зориг том тэмүүлэрээс алга штт. Нөө амиа харгацаасан гэдэг шиг юм орч байгаа байхгүй. Тэ. Тэгэхээр нөгөө нийтийн зориг нь байхгүй болчоор энэ ангийн байдал нөгөө ажилчны төмөн шинэр байхгүй болчтой юм санагдаад байна. Тэгээд тэр бид нар мэдж байгаа Европ тэм одоо Англи, Герман, Франц зэрэг орнууд чинь бүгд тэр орны нийгмүүд хөдөлмөрчин ажилчин анги дээр тогтдог. Тий. Орчин үеийн дэлхийн хөгжилтэй орнууд бүгд ажилчин анги дээр тогтдог байхгүй юу? Чи Маркс тэрийг яг онц харсан. Тэр Маркс тэр гэсэн. Тэг яг л хөдөлмөр хүнийг бий болгодог, хүнийг бүтээдэг. Хөдөлмөрөөр хүн гэж яддаг байхгүй юу? А тийм хөдөлмөр бол хүн биш гэж хэлж штэ. Тийм байна. Нөгөө энгийн үеийг бодохтаа бол сарамгчийн ажил хийгээд байгаа хүн болцсон гэж бид нэг ойлгоод байдаг бол үгүй тий. Үгүй. Хүний мөн чанар бол хүн. Тэгжээс тэнд хүн өөрийнхөө амьдралын утга учирыг олж тэндээс кайф авч явах хэвээр. Яг бол өглөө ажилдаа яваад орой ажилласаа тараад аавна. Дэлгүүрээр идэх юм аваад тэгээ хүүхдүүд дээр одоо очих гэдэг бол одоо хамгийн сайхан жаргал ахгүй юм. Аа хүний. Тийм ч ухраас тэр барууны орнуудад яагаад өнөөдрийг хүртэл тэр зүүнний намууд гэж яриад байгаа юм. Тийм үү? Зүүнний үзэл яагаад яриад байгаа юм бэ? Тэгвэл энэ хөдөлмөрчин ажилчин анги бол нийгмийн тэгч суурь хамгийн суурь тохрох хэвээр байх ёстой. Энэ л байхгүй бол манай нийгэм устна гэж айгаад тэн чин зүүнний намууд чинь маш хүндэр рейтингтэй гэдэг байхгүй юу? Тийм юм байна. Ерөөс ажилчин ангийн суурь тийм байхгүй юу? Ажилчин ангийн суурь таахгүй нүгэлдэрх зорноч бүгдээр. А тэгэхээр улс төрийн үзэл бодол гэдэг бол хий хос юм биш. Маш чухал зүйл байна. 100 жил хөгжиж байна. Ягд улс төрийн нам байдаг гэдэг чинь ийм чухал байхгүй юу? Яг нийгмийн давхрыг хамгаалж гарч ирдэг байхгүй юу? Тийм юм байна те. Одоо чидэл зүүнний нам гэвэл энэ бол үндсэндээ ажилчингийн эрх шиг хамгаалсан нам гэж байгаа болохоос биш. Зүүн талд байгаа ч юм уу эсвэл бол бид нар нийгмийн хамгаалыг асар өндөр хэрэгжүүлдэг нам гэсэн ойлголт биш юм уу? Маш их үйлдвэрчлэлтэд анхаарал тавьдаг нам байна л гэж ойлгох хэрэгтэй байна. Тэр үйлдвэрчлэлтийн хөдөлгөгч хүч ажилчин гэж анхаарал тавьдаг нам аа гэсэн. А тэгээд тэрий чин дагаад нөө үйлдвэрч нэвлэл гэдэг чинь байдаг байхгүй юу? Тийм. Тийм манай чинь үйлдвэрч нэвлэхээр багш
эмч зэхэт хүмүүсийг яриад байдаг байхгүй юу? Үгүй байхгүй юу? Үйлдвэрчний хэвэл чинь яг тэр ажилч хөдөлмөрчдийг хамгаалах байгуулах. Мад тутагаад бол манай үйлдвэрчний хэвэл бол үйлдвэрчин гэдэг өөрөө бас харин тийм үйлдвэрт холбоотой биш. Тэгээд яг бол эмч хүмүүс чинь зэхэт хүмүүс шүү дээ. Зэхэт нь тийм өндөр цалинтай. Нийгэмд маш өндөр цалинтай байх хэрэгтэй юм уу гэхгүй. Яг одоо барууны орнууд чинь эмч хүмүүс хэрэг маш өндөр цалинтай байдаг шүү дээ. Тэгэхээр тэд нар бол үйлдвэрчинд хамрагдах ямар ч шаардлага байхгүй. Өндөр цалин байгаа. Засагтай шээ. За цалтаа бол. Ингээд л боо асуудал яриад их. Тэгэл би харин зүгээр ингээд орчин үе яриад байгаа байхгүй. Орчин үе. Яаж орчин үе болцохгүй юм Монголд? Тийм, яавал орчин үе болох вэ? Гэтэл нэг орчин үе өөрөөсөө бараг сүтгчээд амт. Одоо яавал орчин үе болох вэ? Та тэгээд зүгээр ингээд номыг ингээд үзэхээр ар Монголд орчин үе өгүүлэгдэн гэдэг хэлсэн байна. Бүр задлаад тойлоо явъя л даа. Энэ гарч ирсэн хэрэг. Ар Монгол гэж яг юм бэ гэж. Тийм. Зарим нэрхтээ энэ бол бүгд нэгдэх Монгол ард тус хучнаа. За зүтгэн хөвлөмжлөр үзье. А зарим нь бол Памонголист үзвэр үзэл. Энэ бол төв Монгол юм. Гэ тээ. А зүгээр нэг газар зүйн байдлаар эсвэл нэг хуучин төв хөвлөмжлөхөөр бол ар өөр Монгол гэдэг арын юм байгаа юм гээл тээ. Төлбөрөөд байгаа юм шинэ төлөвхөндөө асуудал байл та. Гэтэ энэ яг ямар томьёо төр ар Монгол гэж томьёолгочихж байгаа юм гэсэн. Тэгээ бид нэр яг түүх рүү жоохон буцаад орё л да зүгээр. Ер нь бол тогон төмөр хаан хятадаас өгдөж гарахад бүх монголчууд дэлхийгээ таран цухтаасан шүү дээ. Тэгээ бүгд л одоо амин утгал ажил гарсан байхгүй юу? Тийм. Тэгээл одоо энэ хойдлын одоо өвөр монгол, ар монгол, бурайд монгол, баруун тишээгээ зүүн гар тийм үү? Одоо хазар монгол гэж эдгэр чинь бүгд л дөрөв цухтаанд гарсан одоо монголчууд шүү дээ. За зарим нь ч яг харуулгын харьцаана тийм үү бас буурай захад байцгаач гэсэн тийм. Тэгэхээр яг өнөөдөр геополитикийн хувьд бол яг манай Монгол орн бол өвөр Монгол, бурайд Монгол хоёрын дунд байгаа одоо ийм хавчигдсан ийм утгатай юм шүү дээ. Бидний урдлын хөрш бол хятад биш өвөр монголч шүү дээ. Монгол тийм. Хойдлын хөрш бол Орос биш бурайд Монгол, халимг Монгол хоёр шүү дээ. Тэгэхээр бид нар монголчуудтайгаа хилдэг юм шүү дээ. Тийм. Тийм учраас бид нар геополитикийн хувьд бид нар бол 10 монголчуудаа гэдгийг хэлээд байгаа байхгүй юу? Тийм. Бид нар бол дэлхийгээр байгаа олон сая одоо монгол хүмүүсийн зөвхөн цөөхөн л энэ нутаг дээр амьдарч байгаа байхгүй юу? Одоо бид нар сая сүүлчийн тооллогоор 2 сая 700 мянга гэж гарлаа шүү дээ. Тийм. Тэгэхээр дэлхийгээр бол олон одоо 10 сая монголчууд байдаг. Тэрний ердөө л 2 сая 700 мянга л энэ нутаг дээр амьдарч байгаа шүү дээ. Тэр хүмүүстэл би зориулсан байхгүй юу? Тийм. Магадгүй өөр Монгол орчин юм уу, орчин юм биш би мэдэхгүй өөр Монголоос судалгаа хийгээгүү. За, бүрээд Монголд би судалгаа хийгээгүү болохоор мэдэхгүй. Зөвхөн яг одоо энэ ар Монголоо харахад бол бид нар орчин үеэс дэндүү тасарсан. Энэ бас шалтгаалтай юм лээ. Ягаад орчин үеэс тасарсан шалтгаан бий л дээ. Бодит шалтгаан. Олон хүмүүс зөвхөн төрийн бодлого буруугаас болсон юм шиг ярина л дээ. Жишээлбэл одоо утгатай бол чухал шалтгаан юм дээ. Тийм, хамгийн нэг дуу шалтгаан бол шинжлэх ухааны академи. Одоо баргаж ямар ч үйл ажиллагааг болсон төсөлийн 20 жил тэгсэн. Тийм, яг бол Монгол орныг мэдлэгийн төвшөнд, оюуны өндөр төвшөнд авч явах юм хариуцлагатай байгууллага сүүлийн 20 жил юу ч хийгээгүй. Тийм. Тийм. За, тэрний одоо шалтгаан нь юу гэдгийг мэдэхгүй. Монгол хэлний дээр. За, Монгол улсын их сургуулийн одоо тийм үү? Монгол орны сэхэтэн оюундаг хүмүүсийг үйлдвэрлэх ёстой. Сэхэлэг хүмүүсийг үйлдвэрлэх ёстой. Тэр энэ Монгол улсын их сургууль бол энэ үүрэгт ажилла сүүлийн 20 жил хийж чадаагүй. Тийм. Одоо ийм үлээ. За, анаахан ваны дээр сургууль гэж мэдж байгаа. Бас орчин үеийн эмчнэр бэлдэх. Хэсэ одоо умартаж дандаа одоо яасан бариач зүү дэвтгэл хүмүүс бэлдсэн шүү дээ. Тийм. Ерөнхийдөө нэг мохос усаг тараадаг газар болчиход байгаа шүү дээ. Тэг чинь орчин ангийн ухаан гэд орчин үеийн ангийн ухаан дандаа мохос усаг ярьж шүү дээ. Тийм. Одоо операцигээд нөгөө мохор болгоо гэж чинь ямар ч одоо тарин уншаад мохор болгоо гэдгүүл чадахгүй шүү дээ. Тэгэхээр баг мохор болгоо таньнаар юм уу цэг дарж идэх гэдэг тань тэгэд шүү дээ. Тэгж одоо олон хүний амнасыг хөнөөж шүү дээ. За, техникийн одоо их сургууль гэж чинь. Техникийн их сургууль одоо яасан? Монгол орныг аж үйлдвэржүүлэх үүрэгтэй юм их сургууль гол тий. Тий. Бидний техникийн их сургууль инженерүүдэд бэлтгэж Монгол орныг аж үйлдвэрж өгсөнгөө шүү дээ. Тэг энд чинь үйлдвэрийн инженерүүд бэлтгэдэг хэвээр шүү дээ. Тэг хэвээр. Гэтэл бэлтгэсэнгүү. Тий. Тэгэхээр ийм одоо байгууллагууд Монгол орныг сүүлийн 20 жил орчин үеигөөс болгож орчин үеэс тусгаарлсан, хоцрогдуулсан. Тий. Энэ байгууллагууд тэр хариуцлага хүлээх хэвээр. Тийм байна. Яг л түрүүч их шигэл юм боллоо л да. Одоо тэгээд буцаагаад Тэмсэн сэргийгээс эхэлж гин гэдэг бол артелээс эхэлж байгаа. Артелээс эхэлж байгаа. Хамгийн доод шатнаасаа дахиад эхэлж байгаа. Тийм. Тэгэхээр гомвих тэр нөгөө бодит хөрөнгөнөөс илүүтэй асар их зардал гаргах шаардлага. Энэ ч мөнгөөр үлж болохгүй шүү дээ. Боловсролыг мөнгөөр үлж болохгүй. Чехэд бэлдэжсэн гутлын үйлдвэрийн ажилчид
90 оны өсвөлийн дараа юу болсон бэ гэсэн чинь гутал сайн тэнгэр гутлын нэмэж хэлсэн байгаа байхгүй тийм. Яг бол гутал мэддэг тэрийг хийдэг хүн байсан учраас гэдэг. Тэгээ энэ үйлчлэгээний салбар ч гэсэн улсаар нэг тижээгээ явчихдаг юм аа. Заавал ажил үлдэрчих юм шаардлага юм бэ гэсэн асуудал хэрэгтэй гэдэг тийм. Тэгэхээр зөвөрлөл тэр ажил үлдэрч төрөө хэллээ шүү дээ. Яг бол нийгэм өөрөө учир утгатай болчих واخгүй. Тэгэхээр нийгэмд чинь яагаад одоо хүн ер нь амьдрахын утга учир юундаа юм? Аав ээж хүмүүсийн тийм үү? Нийгэмд их бид Улаанбаатар хотын нийгэм ирж байгаа шүү дээ. Нийгэмд яаж энэ гудамж талбайгаар одоо бахархалтай алхаж явах хэвээр байна. Тийм үү? Хийсэн бүтээсэн тэрийгэ харж, тэрийгэ харж одоо тэрэндээ кайф авч алхаж явах хэвээр шүү дээ. Тэрнээс одоо 21 мянган төгрөгөнд очролж тэрийгэ хамгаалж авсан хүнд амьдрал ямар утга учир, ямар кайф байх вэ? Тийм. Хөөхтө орой очиод юу гэж хэлэх вэ? Аваа энэ мөнгийг та хаанаас авсан гэвэл юу гэж хэлэх вэ? Тийм, мэдэх үү? Ямны миний хувьд бол том эмгэнэл. Аа. Тийм, хөөхтөө бидэг хэлж чадахгүй. Хүн зинтэй ин гэдэг нь бол өөр асуудал. Тийм, хаанаас би мөнгө авах гэсэн. Модернизац центрэг сүүлийн ярих юм аа гэдэг нь зарим гадаад нэр томьёо центр орж ирээд байгаа. Та энэ дэр бол яг модерн гэдэг асуудлыг яг ирсэн яг ингээд бүр термин болгож бүр ойлголт болгож ирсэн байна л да тий. Тэгэхээр одоо бол ярих таа гэж шүү дээ. Аа бид нар модернизацт орох хэвээр. Бид нар эргэншэх хэвээр гэх юм зөв яриад л байна л да. Тэгээ яг яах хэвээр гэдэг асуудал. Тэр ч одоо хуучнаасаа салж штэ бид нар. Тий одоо ингэж их түүх яриа болох хэвээр. Тий хаан л бол одоо түүх ярьж штэ. Тий яаж энэ түүхээс салах вэ? Нус төвчлөл яриад байна тий. Нус төвчлөл яриад байна. Тий. За урлагт дандаа л одоо дайм байлдаантай Чингистэй хамаатай кино. Одоо дөөрөө төртөл одоо байлдаантай дөөрөө. Тий баа. Тий орчин үеийн дөөр байх. Одоо шинэ юм өнтер гэсэн юм ялаа. Тий одоо хүний бодол, оюун ухааны хөгжүүлсэн, юм бодуулсан энэ орчин үеийн өнөөгийн 21 дугаар зууны нийгэмд би яаж амьдарч хаан амьдралынхаа учир утгыг олж явах хэвээр юм. Тийм үү? Амьдралын зүг чиг маань хаан юм гэсэн тэрийг одоо ойлгох, ухааруулах тийм кино, тийм урлагийн бүтээлүүд хийхдэггүй шүү дээ. Тийм. За болор цом гэдэг нэг шүлгийн одоо юмтай болчих тийм. Тэнд юу явдаг вэ? Ямар сони ерөөсө хүний тарих ямар ч хөгжих боломжгүй юм одоо уншдаг шүү дээ. Тийм ерөөсө. За тэгэл одоо улс төр байна. Улс төр гэдэг нь бүгд л одоо нэг л хөөрг барьсан дээл өссөн хүмүүс морь уралдуулдаг морь уйдаг юм хүмүүс тий одоо морь төрүүлэхээр би сонгох юм байна гэж бэлгшээлээ ч гэсэн галзуу хэлээд тийм уралдуул одоо наадмаар бүр тэгэлж байгаа шүү улсын хурлын гишүүд тэрний морь уралдчихэж гэж шиг тий тэр чинь улс төртэй яв тэрний морь ер нь улсын хурлын гишүүд тэнь ямар хамаатай хам тийч улсын хурлын гишүүд чинь төрийн үүрэг а морь уралдуулж байгаа чинь тэр чинь чөлөөт цагаараа зугаагаа гаргаж явуулж байгаа гэж байгаа юм тий зур бүр сэргээр харахад яс үнтэмээр авдаг ханаас өмнө авчихо гэдэг юм уг нь хүмүүс төрүүлэх хэрэгтэй болохоос ш. Манай аймгийн манай тарийн дэвшигч юм төрүүл чи бид нар дэвших хэрэгтэй мэн гэж бодоод байгаа чи өөрөө тийм хажиг тогтцсон юм шиг. Харин тийм. Тэгэхээр энэ нийгмийг ийм их одоо хоцрогдсон, ийм их доогуур төвшөнд тийм үү амьдралын одоо харьцаанууд явагдаж байгаа бол одоо богино хугацаанд одоо өөрчлөгдөх л ёстой. Тэр үнэхээр л Монгол орн хөгжиж энэ одоо хэдэн 2 сая 700 мянган ард түмнийг нэг Тайван шиг, Сингапур шиг амьдралтай хөдөлмөр ажил хөдөлмөрөөр кайф болгосон үр хөвгтөө нэг сургамж айлдсан нэг насан турсан ээж аавд болгох ийм л одоо үйлдэлүүдийг бол одоо маш хурдан хийх ёстой. Тэгэхийн тулд төрөүний одоо хэлсэн тэр хуучин зүйлсээс л одоо салах хэрэгтэй. Тий одоо бид нар ч одоо ерөөсөө энэ хөөрг энэ их одоо одоо ингээд цаасар болно. Одоо яаж бид нар хуучинтайгаа зурлддаг вэ? Ямар ч утгагүй айл хийсэн. Ямар ч утгагүй бэлэг тараа нэг нэгэндээ тараа. Тэгэл ямар ч утгагүй их арх уун. Тий. Тэгэхээр тэр зөвхөн хувийн гэрүүлэн л баяр болох хэвээр. Тийм л хаа тийм. Уул нь болдог бол гэрүүлэн л баярах болох хэвээр. Уул нь л хууч гэдэг. Аль болох арх уухгүй. Гэхдээ сүү уухад утгагүй. Арх уулгүй яах вэ? Тийм, цагаансараа сүү уух бол үнэн утгагүй. Тийм шүү дээ. Арх бол уулгүй яах вэ? Нэг аяг виски уух чинь сайхан шүү дээ. Баяраар. Тийм шүү дээ. Тийм. Аа, тэгж тулширч чадах болохгүй. Тийм. Тийм. Уудгаа уулээч. Аа, гэхдээ тулширч болохгүй. Одоо энд таны 2 дугаар бүлгээс ингээд яхад республикийг тодорхойлох гэдэг. Тийм. А яг үндсэн улс төр ойлголтоор бол республика гэдэг чинь бүгд найдах засаг гэсэн
харин тийм утгатай ийм улс шүү л гэдгийг харуулдаг шүү дээ. Тийм. Юу нь бол тэр бүгд наймдс засаглал гэж республикийг бас л буруул орчуулсан байгаа юм л да. Ер нь бол ер нь ард түмний төлөөлөгчд гэсэн үг юм байл л дээ. Тийм. Тэр үүлэл альва нэг республик орн байвал тэр орны одоо төрийг барьж байгаа хүмүүс нь ард түмний төлөөлөгч шүү. Аа. Одоо ардчилсан маягтай юм. Ардчилсан маягтай. Тийм. Өөрөөрлөл одоо ардчилсан юм төр юм аа гэсэн үг. Одоо илбэгдэрж өнөх хэлэгч бол Монгол орны хэрвээ республик гэж хэлэх юм бол тийм. Одоо ард түмний төлөөлөгч байхгүй. Тийм. Тийм. Ард түмний хаал хүсэл эрмэлзлийг тэнд илэрхийлээд сууж явах хэрэгтэй. Тийм. Тийм. Аа. Нэгэнт одоо манайх бид нар республик гэж зөв орчуулж зөв тайлбарлаад учраас Монгол улсын ерөнхийлөгч илбэгдэрж хэнийг төлөөлж байгааг мэддэхгүй байна. Бор очилт гэжтэй. Уг нь бол угаасаа бүгдээр засагтай улс тийм. Аа тэгээ хэнийг төлөөлөд байгаа юм? Тэрийг илэрхийлэхгүй шүү дээ. Аа. Тийм. Аа. Ийм одоо Хоч Орос энд бол государство гэхээр засаглал нь хамт мат хамаг байж үлдэн. Тийм. Республик гэхээр аа энэ бол бүгдээр засагтай улс байх гэсэн ойлголт л. Тийм. Ер нь юунаас авдаг байлаа шүү дээ тийм. Тэгээ бүгдээр нь Монгол ард улс гэсэн нэрийг Монгол улс гэж сайсан ч гэсэн яг цаад утгаар бол бүгдээр нь Монгол улс л байгаа юм байна. Гэж л хармаар л юм шиг. Тийм. Одоо жишээлбэл Япон орн байна. Хаан засгтай. Республик биш шүү дээ. Республик биш. Хаан засгтай. А тэгэхээр арчилсан парламенттэй. Арчилсан орн. Аа. Тэ мэ? Тийм байх. Тэгэхээр бас арчилсан гэдэг бол юм. Харин тэгэхээр арчилсан гэдгээрээ хааныга унгаага хайчаагүй шүү дээ. Тийм байх. Арчилсан гэдэг нь улс төрийнх нь үзэл санааны явж л байх. Явж лээ. А бид нар бол хаан төртөө. Одоо хар хайрцаг тэндээ явж шүү дээ. Тийм. Япон хүн бол хаан төртөө байна. Ягд бол Япон хүнд өөрт нь хаанд төр бол таалаг га. Япон хүмүүст. Хаантай байх дуртай Япон хүн. Тийм байна. Яг нь Европын орнууд хаан дургу. Гэтэ хаан зөндөл байна. Гэтэл хаангууд зөндөл байна шүү дээ. Тийм байна. Тийм байна. Тэгэхээр ингэ яг л одоо төрөний тэр 90 оны тэр арчилсан уушгил шиг. Зүгээр л арчилсан гэсэн үгээр санаа ороод ирэхээр төрөө унгаагаа хайчдаг. Одоо тэр л дэндүү хамсалтай болсон л доо. Та нар ярьчихад ер нь жоохон консерватизм нилийн төрд байх нь өөр энэ улсаар хэрэгтэй юм шиг байна гэж. Манайх бол за яг бүр шарын шашныг муугаар цайнаар ч бодлоо гэсэн асар том соёл иргэншил бас нэг орчин үеийн дэлхийн уусан гэгэрлийн үе байлаа шүү дээ. Бүх шүмэдтэй наа чаян гутлаа. Коммунизмыг наалаа. За яг түрүүн бид ярьлаа. Яг ингээд ажилчаа бүх юм үсгэхэд яг нэг юм эдийн засгийн тогтолцоо бий болоод ингээд яг үзэл бодол үзэл санаа бий болох хөрс өрнө гэж. Оо энэ буруу юм байна гэдэг социализм төр бүгд ингэ нараачаад одоо арчилсан гэдэг хийр гэдэг юм шиг байна тийм. Консерватизм гэдэг чинь аливаа шинжлэлд өөрчлөлтийг огцом хийхгүй шүү гэж байгаа байхгүй юу? Тэрнээс өөрчлөхгүй гэсэн үг бол биш. Биш. Огцом хийхгүй шүү. Дис дараатай. Айчмаар хийн шүү. Айчмаар хийн шүү. Тийм. А яруу хүмүүс чинь нөгөө тулаг чи яруулаад шүү. Тэгэл л да гэд. Тийм. Тэнгууд л байжаа хүлээж ихээр аа чи консерватизм. Чи консерватив айгуулчихсан гэхэд ингэдэг гэж байгаа шүү дээ. Одоо улс төрчүү дээ. Улс төрд. Тийм. Тэрээс өөр салбарт бол өөр л дээ. Өөрөөр төрд. Төрд тийм. Албаныг төр. Тэр асуудал ярьж байна. Монгол хүний тийм үү? Одоо сэтгэл, бодол, оюуны тэр чадварт бол энэ арчил гэдэг чинь одоохондоо таарахгүй. Жохон хүлээ идэх үү? Жохон гэж болох байсан байхгүй юу? Тийм. Өөрөөр хятуу тэгээд байж. Шоо барууны тэр нөгөө нэг чөлөөт зах зээл либертар үзлэг орж ирэн гэнгүүт хятад хүнд одоохондо таарахгүй надад ч их гоё юм байна сайхан байна. Гэтэ жоох хаацны удаан явуул яаж чинь алгуур орё. Тийм учраас одоо 90-р оны үед бол хятад бол одоо арчилсан хүнсгэл энэ төр гэж тийм одоо хөнгөмсөх юм хийсэнгүй шүү дээ. Тэгсэн байна. Тянаминыг бол 40-аар дараал. 40-аар дараал. Яг бол хятад хүн одоохондо болоогүй гэж хэлж шүү. Тэр яарал энэ өнгөрсөн сүтгч нь болцшихгүй юм байна. Тэгэн шүү дээ. Бүтээсэн мургаа ичих. Яг тэх гэдсэн байхгүй. Нурах гэдсэн байхгүй бүтээснэгээ. Тэгэхээр нураалгаж болохгүй. Нураалгаж болохгүй. Тэг алгуурхан яваа. Тэр материаллык зүйлсээ нураач болохгүй байхгүй. Тэг яг арчлал социализм, либертар гэтэр гэсэн тэр абстракт зүйлс байж шүү дээ. Зөвхөн оюуны абстракт. Тэг гараар барьж барих боломж боломжгүй. Зөвхөн цаасан дээр бичээстэй байдаг. Тэг тэр зүйлүүдийг одоо материаллык зүйлтэйгээ тэгж хамаагүй нэг төвшөнд нэг жинлүүрээр хэмжиж болохгүй байхгүй. Гэхдээ хичнээн хий оосон ч гэсэн энэ материалын зүйл бол хангалттай сүтгэвч чадлтай. Тэр л явах юм. А тийм л дээ. Бид өөрсдөө жишээ олж чадаа тийм. Одоо ингээд улс төрийн үзэл санааг эдгээр яаж ойлгож байгааг харахаар их сони юм аа. Консерватизм гэнгүүт энэ бол барууны үзэл доторх консерватизм гэж байдаг, социализм гэж байдаг, либерал гэж байдаг гэдээ таслаа хийчихэж байгаа байхгүй тийм. Гэтэл зэрэг коммунизм үед бие оос өнөц үүдийг хадгалах
тэр үнэ зүйл дээр дараагийн нэг байгуулах нь өөрө консерватизм байсан юм бол чөлөөл энэ бол маш мундаг үзэл санаа байна гэж чөлөөл Монгол төв хэсгэлт нам авах хэрэгтэй байж л дээ. Одоо Монгол төв нам тий. Гэтэл өө үгүй бид тэр юу л нэг дундад үзэл үзэл чи бий хүлээ. Тий нагарч байна гэдэг бүр дэндүү тууш ярьцлаа та тий. Тэгээ бид нар бол социал демократ нам болчихж байгаа. Тэгвэл барууны нийгэмд тэг юу яаж байгаа юм гэж хэлсэн мөртлөөсөө уг нь бол консерватизм дээр суучих хэвээр байх гэж байна. Ерөөсөө консерватизм болсноор бариад л. Тэгэл тэр нөгөө нэг Монгол тэр нийгмийн Монгол хүмүүсийн аж амьдралын тэр онцлогт тохирсон улс төрийн системээ бид нар одоо алдахгүй. Тий, шилжилтэд тайвуу замаар юм, сүйтгэлжтэй тайвуу замаар юм. Гэл арчлынхныг одоо шүмжлэх суучих хэвээр байхгүй. Та нар дэндүү яарч байна. Жохон хүлээзэн үе шаттай хийя. Гэхдээ өөрчлөё. Өөрчлөн. Бид нар наадах чинь хүлээж зөвшөөрч байна. Тийм бид нар бол бас тийм одоо хөгжлөөс одоо ухарсан хүмүүс биш. А тэгвэл яарч болохгүй. Дистрата хий. Хаанаас эхлэх вэ? Тийм үү? Тэг одоо шигэл нийгэм яг л ажиллаа хийгээд явна шүү. Нийгмийн амьдралд хувь хүмүүсийн амьдралд өөрчлөлт орч болохгүй шүү огцом. Гэгийг л баталгаажуулах хэрэгтэй юм. Их онгож болохгүй шүү. Тийм. Парламентод өөрчлөө. Үндсэн хуульд өөрчлөө. Яг нь тэр засгийн газрын ордон дотор бол маш их зүйл бүгдээрээ хийцгээл. Тийм. Гэсэн тийм л одоо улс төрийн алсын хараатай миний одоо нэг хэлэл байгаа төрийн хар хайрцаг гэсэн тийм одоо алсын хараатай бодлого явагдсан бол бид нар өнөөдөр нэлээд урагшилцсан байх хэрэгтэй юм байхгүй юу? Төрийн хар хайрцагны бодлого гэхээр манайх тагнуул цэргийн хэрэг шиг л нэг төр хэмжээнд л ер нь ойлгох шиг байна шүү тийм. Энэ эдийн засгийн бодлого тэр дамаа нийгмийн бодлого бүр соёл ийм уламжлалын бодлого хүртэл тэрэн дотор явах хэрэгтэй гэсэн нэг ойлгохгүй. Бүгд нууц нэг мундаг мэрэгэн ухааныг л төрийн хараа гэдэг бодлого гэж ойлгосон. Тийм нэг л хар санаа агуулсан юм байна. Тийм. Зүгээр яг хараа хайрцаг гэдэг чинь өөрөө тийм нэг тогтсон тийм нэр болцсон. Зүгээр цаанаа бол ерөнхийдөө үндсэн хуулийг явж байгаа шүү дээ. Үндсэн хуулийг л дуртай зэрэгтэй нийгэм хүмүүст одоо ашиггүйгээр тэдний эсрэг л өөрчлөлт хийх болохгүй шүү л гэсэн юм яаж байгаа шүү. Тэр уламжлал явж дээ шүү. Тэр уламжлал бол олон нөгөө санаа. Нэг хятад одоо күнзэн онл гэдэг шүү. За хоёрдугаар хараа хайрцагны бодлого гэж миний тэр хилээд байгаа тэр хар цайцны бодлого дотор бол юу хилээд байна гэвэл ерөөсөө альва нэг үндэстэн өөрөөснөө тогтож үлдэх юм тулд цаашид олон зуун жил олон мянган жил одоо оршин байхын тулд бусад үндэстнүүдийг ашиглаж чаддаг байх хэрэгтэй байхгүй юу? Тэр голснаа тэр дотор явж байгаа байхгүй юу? Өөрөөр хэл өнөөдөр монголчууд бид бусад үндэстнүүдийг ашиглая. Ашиглаад өөрснөө урагшаа хөгжиж гэж байгаа байхгүй юу? Урт наслын удаан жаргал. Урт наслын удаан шиг. Нөгөө цэнгэлийн мандатаа хүрье гэдэг үү? Жишээлбэл монголчууд бид хятадуудыг ашиглая л та. Харин тий. Сайхан ашиглаад тэгэд өөрснөө хөгжих хэрэгтэй. Орсуудыг ашиглая л та.